Компанийн эхний хавьтагч илэрлээ. Чи яаж байна вэ? Чамайг би доо хав гэж нарийн бичгээр томилсон уу чи? Харин тийм. Юу хийж байгаа чи? Тийм шүү дээ. Чи ямар санаа зовдоггүй чи зовдоггүй хүүхэн бэ? Харин тийм. Энэ тар та нарын доо авсан нэг амьдаар нь хар та нар. Энэ жигсээ чи нэг жигс. Чи яасан ичдэггүй юм бэ чи? Аа, ёстой ичдэггүй амьтан юм биш чи. Ямар балиар бузар хүүхэн бэ чи? Яана. За, та нар зүгээр дуугайгаараа заа дарга. Би зүгээр ярьшиг л шүү мэдүү. Яахаараа намайг ганцаар ингэж загнадаг۔ Яагаад би ганцаараа энд суух ёстой юм? Аа? Чамайг загнахгүй яах юм чи? Тийм шүү дээ. Зүгээр энд чинь зүгээр нэг надаар ч дуусаад байх юм биш шүү харин ч нэг. Дуугай чи. За нэр. Яагаад зүгээр битгий миний уурыг хүргээд байгаарай. Хэлэс хэлэх юм байна шүү дарга за. Дуугай чи. Чи суулдаа, чи цаашаа суулдаа, чи яах гэдэг юм бэ чи? Суугаа. Би доохтойг энд суулгаад доохгүй нүдэд энд ялгаа суулгачихсан байна. Харин Би ганцаараа доохтой юм уу? Хэлье зүгээр дарга. Чи юу юм? Чи дуугай чи. Хамт бас яаж нэрээ хамт олонны нүдэн дээр хэлэх үү? Дарга зүгээр чи хэд чи шивнээд хэлчихье. Ингэсэн байхгүй юу? ла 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 Ишэн сууд юм билүү дээ. Тэр одоо юу болж байгаа? Чи саяхан 7 хоногийн өмнө хуримаа хийгээ үсттэй чи хөөш. Чамд бодож байгаа санаж байгаа юм байна уу? Харь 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 харь. Аа? Үгүй чи. Миний ханаа сайн байна уу? Сайн байна уу гэнэ юу? Чи наашрээ. Чи яах гээд байгаа юм бэ? Хойшоо. Цаашаа суу. Битгий ийшээ. Үгүй. Наа чи манай авгай ш. А нэр тийм л дээ яв яв. Магна арайчтай. Чи арайчтай. Энэ бас яач вэ? Али ухаан алдсан юм шиг байна над чи ер нь. Хөөш ирэнтэй суулгаа над эрүүлүүд нь ийшээ суулгаа чи яа. Үгүй дарга эдлийн санд нь арай юм шиг байна. Ингээд сууж байвал Мань авгай. Уучлаарай. Чи ч намайг уучлаарай тэгвэл яа тийм. Аа. Аа. Е нүдний булай аа. Бүр доохын сүлжээ үүссэн аа. Та нар юу хийж байгаа мэдэж байна уу та нар? Та нар нэг нэг хараач. Юуг нь хард юм бэ? Юуг нь хард юм? Яасан яхал вэ? Тэр Мөнхсайхан яасан? Мөнхсайхан ингээд тэгээд дэрр гэл явчихсан. За дарга одоо ингээд Та нар бодож байгаа юм байна одоо аа? Хөөе, чи ийшээ яваа тэгэхгүй. Э, бурхан тэнгэр минь ээ. Би чи юу болж байна чи хөөш? Та чи ичиж зовох мохын зинда минда юм хүн байна уу? Та Хөөш та яах вэ? Энэ асуудлыг яах вэ? Би эрүүл мэндийн яамд мэдэгдэхгүй чи телевиз хэвлэлээр цацах уу яамаар байна? Одоо бодсон санасан юм хурдан хэл та нар. Одоо зүгээр төмөрөө нэг ойлгомжтой юм чинь гой цоглог ингээд нэг компани дотроод байгаа тэгээд Яг цоглог байгаа чи. Одоо яаж урд наслах уу гэдгээ л бодъё доо тий. Харин Ус унтсан шүү дээ. Чи энийг хар даа. Энэ доохтой хүмүүсийг хар даа. Энэ нийгмийг бузарлагчдыг хар. Одоо энийг яах вэ? Чи гарч би энд хурал хийж байна. Одоо бодсон санасан юм ярилц одоо яах ёстой юм? Яамаар би бол одоо ойлгохгүй. Сайн байцгаана уу? Сайн сайн. Үгүй. Чи гарч байгаа шүүш. Би байж юу? Чи гараач. Яалаа. Үу аа. Ус оруулж ич тавиад гарахын хооронд галт тэрдэг аа. Тэр Мөнхсайхан хаана? Гэртээ гівчж байгаа биз? Гэр лүү нь очих уу? За манайха цоглог байна шүү. Чи тийш зогс. А за. Уучлаарай дарга, жоохон гоцорчлоо. Чамайг суу гэхгүй зогс. Оо за. Муу ард зууны.